Яг өнөөдөр Starlink Service Mongolia компани Монголын зах зээл дээр албан ёсоор нэвтрүүлээ гэдгээ бол дэлхийд зарлж байгаа өдөр 1.5 сая хавтгай төрвөлж метр квадрат талбайтай манай өргөө уудам газар нутгийн 65% нь амьдрах болцоотой байдаг. Үүний 23.8%-ийг Монгол улс өөрөө холбооны сүлжээгээр хангасан. Амьдрах боломжтой газар нутгийнхаа үлдсэн 42%-ийг интернеттэй холбоо харилцаатай болгоё гэх юм бол биднэрт 15 их 80 төгрөг хэрэгцээтэй гэдэг судалгаа гарсан байдаг. Энэ шилэн кабелээр интернетийг оруулаад ч гэсэн багаас багийн хооронд, сумаас сумын хооронд бол дахиад интернет байхгүй байдал бол үргэлжилсээр л байх болно. Газар нутгийнхаа хэмжээнд интернет харилцаа холбоог хүртээмжтэй болгоё гэх юм бол харилцаа холбооны салбар шинэ дэд бүтцийг одоо эрэлхийлэхээс өөр аргагүй байхгүй. Томлогдсоноосоо хойш нам орбитын хэмэл дагуулж үйлчлэх эрхлийг баримтлах чиглэлийг цуцалсан. We have good discussion about the cooperation with the Starlink. Заавал газрын станц байгуулаа гэдэг шаардлагыг цуцалснараа Starlink болоод нам орбитын хэмэл дагуулж үйлчлэх эрхэлж байгаа альж байгуулга Монголд орох үүд хаалга хийгээс. We have provided all licenses to the SpaceX Starlink. Энэ бол харилцаа холбооны салбарын шин дэд бүтц. Дэлхийн одоо технологийн том тоглогч SpaceX Starlink компани бол Монголд орж ирэх хүсэлтэ 2022 оны 2-р сараас авахулаад бидэнд одоо тавьж эхэлсэн байдаг. Ингээ 2023 оны 3-р сард Испанд болсон MWC-ийн үеэр SpaceX эхэлдэг уулзалт хийхэд бол манай зах зээлд орох хүсэлтэ илэрхийлсэн. Ингээ саад татвар болоод байгаа. Өмнөх одоо удирдлагуудын үед баримтлажсэн баримтлах чиглэлийг цуцалсан дараа нь 6-р сарын 9-нд харилцаа холбооны хуулинд тодорхой өөрчлөлт оруулснараа харилцаа холбооны зохицуулах хороо хоёр одоо зөвшөөрлийг Starlink Service Mongolia компанид олгосон байдаг. Яг өнөөдөр Starlink Service Mongolia компани Монголын зах зээл дээр албан ёсоор нэвтрүүлээ гэдгээ бол дэлхийд зарлж байгаа өдөр. Тэгэхээр манай ирэх зүүн орчинд Монголын иргэдийн ирэх ашгийг хамгаалж татвараа төлж ажиллах нөхцөл болцоо бүрдэж байна. Монголд ажиллах болцоог нь хангах чиглэлээр Монголын засгийн газар манлайлж үзсэн ажилласан. The people who lives in remote areas can take internet by Starlink нэрээр онлайнаар Starlink-ийн төхөөрөмжүүдийг шууд төлбөрөөр хийгээд хүлээж авах болцоо бүрдэж байгаа. Бидэнд нам орбитын хэмэл дагуулын үйлчилгээ үзүүлж байгаа маш олон компаниуд хүсэлтээ илэрхийлж байгаа. Энэ олон компаниуд Монголын зах зээлд орж ирснээр илүү одоо өрсөлдөөн бий болж хэрэглэгчдэд таатай үйлчилгээ нэвтрэх болно. Starlink интернет үйлчилгээ Монголд албан ёсоор нэвтрүүлээ.